За, өдрийн мэнд дэвшүүлье. Банкны салбарт нэвтрүүлж байгаа шинэ цахим үйлчилгээнүүд юу юу бай? Ямар бодлого барьж байна вэ? За, шинээр үйлчилгээнд нэвтрүүлж байгаа энэ үйлчилгээнүүд иргэдэд хэр өгөөжтэй байна вэ? За, тэгээд тэтгэврийн зээлээр одоо битгий оролдоорой гэж захъя. Шинэ цахим үйлчилгээнүүдээ ирэх оныхоо зүйлүүдийг сайхан танилцуулаад өгөөч ээ. За, дөрвөн номерын микрофон. За, гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол энэ цаг үе нь өөрөө тийм дижитал шилжилт гээд нэлээд тийм цахимжиж байгаа юм цаг үе байгаа. Тэгэхээр банкны бүтээгдэхүүн үйлчилгээ бол илүү их цахимжиж байгаа. Одоо сүүлийн үед бол банкуд бол одоо хэрэглээний зээл буюу жижиг зээлүүдийг бол дандаа цахимаар ингээд олгоод явж байгаа. За, аппликейшны зээл гэж шинээр гарч ирж байгаа. За, мэдээж Монгол банкны зүгээс бол аль болохоор энэ төлбөр тооцоог хэвийн найдвартай явуулах, бас санхүүгийн харилцагчийн эрх ашгийг хамгаалах тал руу нь бол бодлогын өөрчлөлтүүдийг хийж байгаа. За, хамгийн одоо сүүлд гарсан одоо бүтээгдэхүүн бол гар утсаар төлбөр тооцоо хийж байгаа. Гар утсан дээр одоо ялангуяа Apple Pay гэж компани одоо програм хангамжийг, энэ төлбөр тооцооны системийг оруулж ирснээр одоо Apple гар утастай улсууд шууд утаснаасаа төлбөр тооцоогоо хийж болж байгаа. За, мөн одоо Apple биш, одоо Android үйлдлийн гар утаснууд дээр дараагийнх нь шатны арга хэмжээг хийхээр ажиллаж байгаа. Тэгэхээр хэрвээ энэ арга хэмжээг Монголд нэвтрүүлчих юм бол одоо аль ч төрлийн гар утсаар бол төлбөр тооцоо хийх боломжтой болж байгаа. За, 26 оноос эхлээд ерөнхийдөө боловсруулах салбарын аж үйлдвэрүүдийг Монгол улсад нэмэн өртөг шингээх талаас нь бас нэлээд арга хэмжээ хийе гэж нь төлөвлөж байгаа. Тэр утгаараа ялангуяа энэ хөдөө аж ахуйн гаралтай түүхий эдийг боловсруулах энэ үйлдвэрүүд дээр илүү хүчин чадал суурилуулах, эргэлтийн хөрөнгийнх нь зээлтэй холбоотой байхаар, за тэр сүлжээн дунд нь одоо малчнаасаа үйлдвэрийн эцсийн бүтээгдэхүүн болтлох ямар шат дамжлагууд дээр ямар процесс боловсруулалт хийгдэж байгаа тэр тус бүр дээр нь бас санхүүжилтийн схемийг гаргахаар ингээ ажиллаж байгаа.